Тэр хэн бэ? Тэр гурван. Аа? Болдоо. Болдоо. За, сайхан одоо энэ тэртээ юу вэ? Үгүй юу? Танай уналтаагүй юу? За, би Заяатай ярилцсан гэж. Заяа надад тайлбар өгч байгаа. Энэ танай одоо юу юм? Ямар газартай тэр одоо? Аа? Алаг. Алаг газартай одоо. Алаг газартай хааяа юм? Энэ бөөсөлтөө мөн үү? Аа? Энэ азарга нь энэ. Бөөсөлтөө азарга. Алаг азарга. За, ингээд одоо за энэ дэлхэн дээр нэг унаг баригдаагүй одоо энэ барих гэж байна. Алдчихлаа давааж юм. Давааж морьтой тавьж байна. Аа. Өө, би бүгд байж шиг байна. Сүлдээ ах минь яваад байна даа. Нэр уугаа явж байна. За, хүмүүс бүгдээрээ гартаа гартаа болсон. Байна. За, одоо ойр тэгээгүй ажиллаа хийсэн чинь бөгс мөгс нь холгоцсон. Сэдээхэн зэлэн дээр ирсэн байж байна. Удаан барай зэлсэн. За, хамгаан зэлчээд хамгаан барьчхаад гэр лүүгээ явцгааж байна. Түмэн ах одоо голын өмнө уулзаад 2 3 хоногоос бүүгээ барина гээд энд ирсэн байгаад. Дамбаг одоо тамхиа зугаал биш. Дамбаа чи наашаа усандаа явъя. Явдаггүй яа. Сайн гарч иж одоо тэгээд. Холдож байсан. Аа, арчиж байна. Гарцаа арчихад болох уу? Энэ удаагийн матрас авчаа. Тэгээд дуртай. Өш миний хоо яах вэ? Чирээ үл. Чирээ үл. Өндөр юм шиг. Энэ дээр яагаад дэлгэц юу гарчсан? Ээ, олохгүй л байхгүй дээ. Яг Энэ усанд явж байгаа. Дандаа. Би дээгүүр хараад байгаа юм. Би чанга яриад. За. Одоо гар. Одоо. За надад бэлчээртэй авчи. Аа, төвшин гэр зогсож байна. Худалдаа ёстой. Худаг энэ байна. А энд одоо энэ ингэж бэрхшээн усаалж байна. Худалдаа. Миний бичээд байна. За энэ айл айл. Энд бас юм хийсэн байгаа. Энэ палаткынх нь авчирсан машин бас бид нар хийж. За хонь энэ байна. Хонь энэ явж байна. Энэ хонь явж байгаа. Хонь хичээл гэж байгаа байдал. Надан дээр нэг морь барьсан. Одоо руу явж байна. Хазаараа цугласан. Цуцсан. За энд нэг шин зэрэг хэдэн шиг намаас хадсан байна. Ишээ гарчихсан. Эйсэн. Энэ тийш рүү. Энэ дамбагаа энэ энэ шиг явмаар байж байна. За онгоцон тухай гэж яг гүүрний хаах нь юм бэ? Гүүрний хаахан байсан. Тэр зүү тунц сайхан уу? За энэхүү нараа хоёр тоглож байна. Бодрыг бидний зургийг авлаа. Гүүр элсээ ярьж. За 1 оног, 2 оног, 3 оног, 4 оног, 5 оног, 6 оног. За хулга явж байна. Дэлрэг явж байхдаа хэдхэн явж байна. 1 2 адуу явж байна. Аа энэ дэлрэг явж байна. Энэ унгаа яриаг бол Энэ хулга. Байж байна. Яг хөдөлсөн байгаа юм байна. Хөдөлсөн байна. Яг руу явж аа энэ одоо ламынхан ай хийдэг айргийг ингэж явж юм байна. Айргаа авч байгаа юм байна. Галаасал хийдэг юм байна. Дараа нь харуулахаар хөөе хаа яахаар вэ яа. За ээжийн чи сарвчлаа. Худлыг шалсан мэт явж байгаа юм. Тийм үү. Аа тэр хоёр инээж байгаа хоёр тавтаа. Үгүй тийм ахчихчаад бүр бүдүүр чи хоёр хоёр дээр Даваач морь гэж унах гээд байгаа юм шиг уургаж байж байгаа. Тий, уур байгаа чинь өндрөө. Аа гоё л байна. Тэгсэн чинь жоохон тийм. Ска гэж нэг хотын залуу энэ урд төстэй одоо нэг дууч хамтлагийн шинжлэх болоо. За гэрт байгаа хүмүүсийн зураг авна. Гэрт за. Аа энэ чи өдөр Баярмаа энэ юуны багцаа юм бэ? За тэдний байгаа. Гаргахгүй яа.. Аа яг юу Байгаа хүүхдтэйгээ тогоо хүүхдтэйгээ Тэгээ тогоо ирж байна. Баярмаа Заяа ирж сууж байна. Камер дарах авгаа ухтай. Эртгэн дээр юм даа. Камер авгаа. Хомдоо. За нуудгийн дуу галзуу. За ластаа аргад ороо. За энэ хүүгээ унаг нь бол хөлөн дээр байж. Хүүн бүгд хичээ. Унагнууд нь ингэж хөлөн дээр ирсэн байлаа. Энэ шарга унагтай юм хийгээд юм зөвхөн юу хийгээд байгаа мэдэхгүй байна. Бояа. Тагаата. За. Угаалчаараа холилдсон. За чөмөөгөө хоёр хүн аргал хүүхнээ. Араас нь баахан аргалын дүр мууртай хүүхнэр охидууд нь дагаж. Тэгээ бүгд бөө яваад тахтай яах вэ те. Талаа талаа яа. За тэглээ гэрийн сэдэв байж байна. Гэрийн сэдэв. Дандаа шинэ. Дандаа шинэ. Ишиг Ишиг хашаанаас нь гарсан юм уу? Тэр энэ сая Энэ нөгөө өвлөн хоёулаагийн нөгөө нэг юу вэ? Нөгөө нэг айгүй гоё шүү дээ гэсэн. Нэг гар мар долоон юм. Улбаараа ягаараа яах юм аа. Улаанбаатар ямар ч ямар ч хариу. Ягаараа байгаа. Манай төсвөө нэрэндээ цаашаа байсан. Аа за тэгээ майхны завааны Монголчууд аймаар гэдэг. Нэ төвшин гэдэг чинь энгийн шүү гэ. Манайхан ийм шүү зоригтой гэдэг. Тэр шиг. Яа тэр анх Тэр ингэдэг байдаг байхгүй юу тий. Хамгийн юу хийж явчихмаар юм. Цагаан юм уу? Аа. Би чи одоо эвдэн юм байгаа юм. За яг вэ нараа наад чигээ явна нааш тэр байж байгаа дуруулчих. Энэ олон айлхан дандаа манай малыг хариуцсан. Тэр чинь Манай сайш гэдэг. Тэр чинь дорн боо хийж ш. Одоо яг юм бол Өөр бэлэн тонорно. Алсуурна. Ямар сайхан том талбартай юм. Ингээд. Би наг юм ярьсан уу? Монголын Нэрээ чимд Солонгос тэнгэр ийм ингэж байдаг уу? Яа, Монголын гутаач Монголын салбан явж юм уу? Нэг том толгойтой. Тэнгэрийн зураг. Яа, сайхан гүжиж авлаа. Яах вэ нэрээ? Аа, татдаг гэж ямар яа нэг ерөөсөө танаа тань Боолыг за Нам Төвшин ууган хоёр намайг амсаж байгаа. Чухал шүтлэн юм аа. Ёстой баярмаа гүй саажин. Алгагүй гэнэ. Дагийн. Да гурил мөрөл шүү дээ. Э, дагийн. Гунд руу хөсөөд насан зууртаа гаргаа яваа. За энэ наашаа. Дамбагийн зүдэн дээр ирсэн байж. За Дамбагийн гүү түмээ Дамбаа хоёр татж байгаа, тунгаа saаж байгаа. Дамбагийн гүү зүдэн дээр байна. За энэ халуун нь бол эдний хамгийн ууган унаг гэж хамгийн анхаарсан. Халуун унаг байна. За сайхан гурилчтай тунгаа. За тунгаа найчаа. Аа. Наад чинь муу шүтээ хөрөнгө. Аа. Энэ шаргаан болохоор Яа, тэр хоёр хайрыг. Аа? Хоёр хайрыг. Одоо сайн таргалсан биз дээ, тийм? Одоо гайгүй.. А үлдээ сайн орсон уу? Намар хүртэл сайхан таргална. Хаана үлдсэн лээ? Чархай руу юу? Чархай руу ер нь одоо нэлээ их орж үлддэггүй ер нь. Баян өмжүүл. Зэрэглэн гүүрэн гэж ингээд та талаасаа ороод ирдэг байх та. Нэг бохсогч байна. Яах юм бэ? Бензинтэй дээр идэв. Уул загвар Багийн зүлэн. За тийшээс юм. Сайхан зүлний оног юм байна. 5 6 3. За ийшээ. Энэ Бадрын ард зэл байна. Бадран бан. За энэ байна. Чин. Я. Наач. 2000 цаасан байна. За өөрийнхөө зураг авч байна. Манайх нэг бүх талаад дээр энэ хоёр машинтай амарч ирсэн. За одоо ингээд ямар бод хийж явахдаа би зүүн зүдэн дээр ирчээд байна. А энэ даадны өгсөн дээр би төлөвлөлттэй. Шинэ ууган хоёр байна гэж байгаа. Одоо өмнөд та мэдэхгүй одоо гэж дотроо баригдаж байгаа бол за би зүдэн дээр зүүн зүдэн дээр ирсэн. Зүүн зүдний холбоож байгаа. Одоо зураг аваад тийм. Одоо энэ сайхан таргалсан байна. Энэ өвөл хэдээ сайхан орсон гэсэн чархаан дэд толгоо үйлдвэрлэсэн ингээд дамбаа ярьж ийлаа. Намар болтол одоо бол маш сайхан таргалсан ч дээ. Одоо юм байна. За энэ дандаа одоо Сүхбаатар аймгийн Уул Баян Мункааны зогсолтны одоо гэрчээ өөрөө ярьж байсан бадраа. Энэ одоо удан мөгшлөөтэй ийм одоо байж таарах байх. Ямар татчих. Тэнэг амар татчих. Одоо маань дараагийн оногоо оёж байна. За гүйгээ саагаад дуслаа. Унгаа тарж өгөх гэж байна. Яасан бэ унгаа тарж өгөх гэж юм гэсэн чинь больчихсон. Юу тавьж өгч. Аа. Аа оо. За. Одоо.. Тэр нь риск болох юм. Ийм ингэж чинь. Баярлалаа, сайхан уу? Баярлалаа, сайхан уу? Турдлагын хэдэн дээр за бүгээр болж байна. Зөвхөн дүр төрхтэй гэрээсээ гарсан. Хоёр хийсэн сая ойлгож. Хамгийн эхний гарсан. Хэсэг л авсан гэж байна. Яасан нүцгэн явж байсан гэнэ үү? Нүцгэн явж байсан зураг авсан шүү. Аа тий. За тэр чинь авсан байна даа тэгвэл. Нэг нарч байна. Энэ найз энэ дүнд ирж байгаа. Нэг машин авъя. Тэтгэрчмээр юм байна. За, тулга гүүн жирэн дээр найзгаа мэндчилж байна. Аа, мэдчихлээ, мэдчихлээ. За, бид бүгд сайн бай. Тэгээ сайн бид дээ. Яаж тэрээс. Тэгээ мөнгө халаар олон мөнгөтэй ирнэ шүү. Битгий яараа. Тэгээ бид юм да. Нэг жил ирж морь уях гээд байгаа шүү. За. Тоодог тэр хоёр цуг ирж. А, тоодог бас ирэх юм уу? Тоодог ирэх нь гэсэн. Авч. Аа. Тэгээ аваад яриад яриад. За, миний хувьд тэгээд хүний нөөцөөс миний нөөцөөс бие бол барьцаа тэгээд байвал харьяа гэж санаа. Сайн боловсролтой шиг, төлөвлөгөөтэй хүн шиг тэгээд нэг талцаа бие тэгээд сайхан яваад ирээрэй. Хүний газар ганц шиг явж байж. Яг л нэлээд сан юм цааш явж. За, сайн яваарай, сайн ажлаа хийгээрэй. Тухайлбал өөрийгөө төлөвлөж я боловсролтой хүн шиг ер нь талын хараатай холын нөхцөлд боловсролтой байх. Өөр байна. За. Тулгын зэлэн дээр авсан энэ зургийг. Аавда юм чи мөөж уйлах чинь. Тэ. Доош уйллаа уйлж байна. Энэ ч юм уу? Энэ ч яаж харъя. Наашаа. Наашаа та. За тэг. Мөжгөө. Та мөөжийг яагаад байгаа юм бэ? Доошоо хараа. Дээшээ харах. За, толботын гүүн цэхэн дээрээс толботын гэрт нь ирлээ. За. За, толботын хөөрхөн тэр хараа ямар хөөрхөн юм. Ёо, толгой хөнтөд дууны аяа. За, энийгээрээ. Энийгээрээ. За, тийш яваарай. Энэ үргэлжтэй нэг энэ Аа. Хөөрхөн. За, гэрээ сайн тавьсан уу эцэстээ? Ишиг хуруу гаруулсан уу? Үгүй юу? Дуулчихлаа нэг дуулчих. Нэг дуулчих. Дуулсан даа. Чи яаж байгаа хөвгтөө чи? Хордож өгөхгүй нь байж тий надад. Нээрээ. Юм тэг. Аа тийш. Яа. Би хуруугаа хараач. 2. Ээ. Хуруугаа хараач. За. За, дахиад нэг. За, дахиад. Чангахан нэг ганц. Ээ, гурав. Йоо, бариад авсан. Аа, уу хаа. Уу да. Уу байх. За, муужид хожигдвол аймаар. Манай мууч явуул гэж шүү дээ. За, бай бай бай. Нэг нь ажиллаж явчлаа. Өө, энэ тулга ирэл ирээ. Гурав. Йоо. Би чи ууя гэж бодсон юм. Хоёр өвдгөө гохолцоо. Явж байгаа юм бол. За, гадаг чимэд хоёр хурууллаа. За. Чимэд их сайн хуруулж байна. Мөөчийг унагаад, толгойг унагаад, одоогоор Аа. За, Тэгэхээр олж явж байгаа ингээд цаашаа жигтэй шүү. Тэгээд асууч. Аль нь гэсэн? Унтраахад. Удаан дээр. За, морь унах сайхан байна уу? А? Гоё байна уу? За, аавтаа ингээд морь унаж байгаад нэг зураг авахулчихлаа. За. За, аавдаа үг хэлэх үү? За, хэлээч дээ. Би хөдөө ирчээд ингээ морь унаад явж байна гэд яриарай. Тэгээ За. Би хөдөө яваа. Ирээ. Аа. Та ажлаа сайн хийж мөнгө их олоорой гэ. Та ажлаа сайн хийж мөнгө За. Баярлалаа байхгүй юу? За. Тэгээ яваарай ийшээ. Хаашаа яваа ийшээ. За, ууганы хөө морь унаж байна. Би бүрэг бүрэг бити бариад байгаа. Үүргэнээсээ барьцаа тарьж байна. Тан өөгүй байж байна. Би хамаагүй яаж төрөөр Гараад жолоог нь өглөө. Би хамаагүй төрөөр хийгээд. За. Өө хөдөө хамаагүй. За, болно. А чи төрөөр хий. 3 4 6 сая бол ядуулаад 1075. Баярмаа хоёр. Заяа хоёр. Заяа инээгээрэй. Инээгээрэй. Зэрэг инээж дээ. Би байна. Би байна. Би шүү. Ганцхан үг. Өөр юм ба.. Энэ толгой дээр онгоо. Яг. Зоржгүй. Чадахгүй. Байгаа юмнуудыг хараад тодорхойлох. Айдаг юм дотор байгаа даа. Энэ дотор нэг айдаг байх юм. Толгой барих Арай халуун байна яах вэ? Яриач уу. Яриагаа оруулах уу би? Нэж мөн. Миний ээж хоёр чулуу атгаж байна. За. Одоо ажил ирлээ. За, тэр алтан сууж байна. Чулуу байна. Гэрэл нас чи барсан юм чи. Гэрэл нас чи улаан гэрэл нас чи. Энэ ингээ улаан гэрэл асчихлаа тийм. Улаан гэрэл унтахаараа байхгүй болсон тийм. За ингээ Багануурынхнаас болсон бүгд энэ цугларсан байгаа. Тумаахийнхан байна. Өчигдөр очиж авчирсан. Тэгээд муу хоолой. За тулгын хайж байгаа. Тулгынхан хараах ирээгүй байна. Энэ дунгай их сууж байна. Тулгын, Дамбаахын, Тэдахын, Базарваны тэгээд толиг цонголгоо. Тэгээд энэ таван айл хот айл болоод байж байна. Бариж бариж юм уу? За Дамбаах ирж байна. Энэ цаанаас нь туулга авгаа ярьж явна. Тулга хамгийн сүүлд ирж байна. Нэр нь энэ хот айлынхныг урьж авчирхад их л хөл хөдтэй байна даа. Явж байгаа нэг барилдах байгаа бүх шиг их л хүнд алхаатай явна. Аймаар чичиргээтэй чигдэж байна. Тулгаа халахаар ганцхан чичрээлээд байгаа тэр камер үлдээд байхгүй юу? За тэднийхээ боллоо. Толгой. Авгай нөхдөр ирж явна. За энэ хот айлын ерөнхий дүр зургийг үзүүлье.. За тэнд тулгын адуу харагдаж байна. Тулгын адуугаар тулж авъя. За энэ тулгын гүүгээ барьсан маань гэрийнхэн талд. Тулгийн нэмээ гэдэг газар бичлэг хийж байна. За энэ цаана ингээ Базарвааны адуу байна. Зэдэхийн адуу байна. За ингээ Базарвааны Дамбаахын тэр Базарвааны адуу байна. За ингээ Жамбалгуй адуу байна. Идэж магадгүй. Можго. Нашаараарай. Мууч ерөөсөө сайн юм уу? Можго. Нашаараарай. Ягс томаа гал хийе. Жоохон гал та. Толгой. За гашгана шаараарай. Энэ цугларсан хүмүүс дотор хамгийн супер залуу энэ байна. Тэр одоо яаж юм бэ? Хувийн нэг аяга нэг хоёрын нэг Э тэр аягийг цаанаасаа хийгээд. Нэг хоёр явсан юм. Тэр Хоёулаа тэгж ярих юм бол халуун төлөө та хоёрыг Хоолн байх. Хүслээ яах вэ? Одоо наашаараарай. Аа. За хүслээ даагуур гурвал баг чи. Чи яг нэг хоолн яаж нэг байгаа үстэй нэг одоо нэг байгаа та хоёрыг хоолн аягүй. Тий. Оператор. Нара Инкош. Инкош. Манта. Ой. Нэш, тай нэш. Нэш. За за. Тэр тавхтаар барьж байгаа тэр хям өгөөч хийж. Одоо хамгийн явах юм байж хамгийн сүүлд ирчээд хамгийн тэр тэрүүл байж. Хичнээн бол машин авч ирчих. Ганц сайн байгаа юм өөр харагдахгүй. Манай хүн энэ таараад. Үгүй одоо нар болчих. Чиний зургийг нэг авчих юм. Чи морь унаж болсон юм шүү. Тэгж байгаа. Тэр тэр алгын уяар руу хоргож байгаа дээр очих юм биш. Үгүй юу? Уяар дээр. Та гор нөгөө албан малбан нэг. Ядаж сууж. Ядаж нэг тоонтой газар. Муу нэг асуучих юм. Толгой дандаа Тэр улаанаас нь тогоо тэгээ хоолтойгоо дандаа. Амнаасаа юм аваарай. Түмээ. Тийм. Машин зураг авч байгаа. Энэ машин Танай гурван зураг авч ирж байгаа юм уу? Энэ яагаад ирж байгаа юм бэ? Энэ орж байгаа юм. Шигч. Жоохон аргашлаа. Наанаас Суу, суу, суу. Нэмийг жоохон яагаад. Хамгийн сүүлд яа. Адраа гарнаас яваа. Зураг хайчаад. Машин Толгой таньдаг болчихлоор толгой нэг. Толгой нэг таньдаг бол. Тэгвэл миний хийм бол хоол хийж байна. Тийм. За одоо Одоо нэг Аа маа дуу муу дуу. За дуус. Уйлаад байгаа. Тийм мэдрэл Яа тэр өөр болохгүй юм. Уйлаад байгаа. Яг чи болж байна. Нэг сууж байгаа гэж бодоод миний гоо сайн ажиллаж Хичээд бид хэд ингээд сууж байна. За тэгээ ажлаа сайн хийгээд бие боловсруулж. За. Сайн сууж байна. Бие боловсруулж хийж байгаарай. Энэ өмнө орж байгаарай. Ээж хөдөө гараад ингээ хүмүүстэйгээ ингээ сайхан шүүмж шүүмээд ингээд явж байна гэдэг. Ээжидээ санаа зовох юм байхгүй гэж. Жүжигэн би сайн байна. За тэг одоо болоо үстэй. Одоо болоо. Одоо. Очоод гарна шүү дээ ингээд зорилготойгоороо. Аа, Моржин байна гэдэг одоо амдах ч байл дээ. Одоо энэ сууж байгаа улсууд амдахгүй гэж. Ээжийнхээ сайхан нэргээ сууж байна гэж хэлэхээс одоо. Хийж байгаарай. Аа, нэрээ. Чихэр байхаа нэг чихэртэй юм юу? За цэцэн сар гэнэ. Ажил сайн хийгээ хэдий тэр газрын хэдий сайн хараарай. Хэдий яараарай. Тэгээд одоо бүх юм ингээд баян ингээд бүгд болж байна. Одоо биш хасаа. Цаатаа нь морь уйны бас орхотой болж байгаа заяа аагүй. Хэдий бас тий. Аагүй бас моринд хорхойтой болоход хэрэгцээс уян. Аа, хэрэгцээ уян. Морь уяхад бас тэтгэлэг хэрэгтэй байд юм аа. Аа тий одоо дүүгээс л заавар авах. Чамаас заавар авах гэж. Баргаас аюулсан ч одоо цаатаа чамаас заавар авч уян гэж үлээ гэж. Заяа аагүй тэгж үлээ гэж. За заяа Аа хоёр хэрэгцээс морь уян. Тэгээ ажлын сайн хийгээрэй, хэдий сайн сураарай. Тэгж явж байгаа Тэгээ тэгээд Тэгээ нутгийнхаа сайн сайн яриад тий сайн яриад. Ялангуяа түвшнүүдээ очиж сайн хэлээ тэгээд Тэгээ наадам морины чимэд багцааны дууссан тэгээд чимэд очиад морь үүнийдэг ярина үү те. Сайхан наадсан манай сууцанд аа яваад ингээд сайхан айраг дөрөвтэй. Манай сумнаас сайхан наадлаа шүү дээ манай сууц те. Их хурдад гурван морь явуулаад. Гурван морь явуулсан. Тий. Их хурлд гурван морь явуулаад. Хэн хэний морь явуулсан? Баяр сайхны хайр азрах. Ширв ахын морьтой сумдаа бас айрагдаад өсөө тэр говь явж айрагдаад ой айраг аваад ирлээ шүү дээ. Тэгсэн бол сайн мэднэ. Тэр үнийг сайн мэднэ. Аа, сайн мэднэ. За та өөрөө нариул дөө өөрөө ярина. Манай нутгийн энд яг одолтой сайхан наадж байна. Газар газар явлаа олон 80 жилийн ойнууд тэмдэглэж байна. Айраг түрүү их авлаа. Айраг түрүү их авлаа. Муц их л одоо Бямба гэтэл муц их л хоёрыг авлаа. Таван хаантай гэр авлаа. Өнгөт зурагт авлаа. Авлаа. Тий би дунд говийн Дэрэмд очиж наадлаа. Нэг Муу болохгүй. Юутай ирлээ. Яг нэг телевизтэй ирлээ. Тий. Олзны орномтой жамлах юм биш тий. Нутаг орноор энэ жил Манай төвшөнд морь их. Уншлаг сайхан. Морь ахыгаа За морь яриад. Түмээ. Манай сум хэдий Дараа нь түшээ. Дараа нь түшээ За одоо тамаа хаан тэгээ ярих юм бол дүүдээ мен тулж тий. Чиний ард гарч байгаа тийм Суугаа. Ингээ ах дүү нараараа бүгдээрээ цуглаад гээд аа ах дүү нараар бүгдээрээ цуглаад ингээд өнөөдөр Чам зориулсан ингээд чам зориулсан ингээд нэг хийж байна. Сэтгэлдээ сайн ингээд Одоо сумын наадам сайхан болсон. Наржингаа олон хайц. Хотын би өөр дууг нь дуулах гэсэн. Дуулахгүй байна. Хоёр дуу. Сайхан дуулна. За. Тэр нэг юм За тасдаг байх шавьтай буюу дүүдээ. Танай ангийн шавь таны шавь байсан гэсэн чинь ангийн чинь чи мичийн бол одоо миний шавь. Аа үнэ. А тэгсэн явсаар хамаатан болсон. Манай хөргөн болсноос гадна цаагаараа бас явсаар нутгаараа бас хамаатан байгаа маа. Хамаатан байлээ. За та тэр бас яав. За тэгээ за миний хүү тэгээ тэр газар тэгээд сайн ажиллаж байгаа юм байна. Сайхан явж байгаа юм байна. Одоо ирж очиад мөн сайн ажиллаад сайн хэл номоо сайн сураад бас гадна ажил хийж юм олох нь яг бас нэг орны хэл мэдлэг хэрвээ одоо хэрэгтэй шүү дээ. Надад бол өөрийн мэргэжил чадвар байгааг би мэдэж байна чадaltaй. Тэгэхээр нь явсан газараас биенээсээ салахгүй хөрөнгө л сайн олох хэрэгтэй. Биенээ салдаг хөрөнгө яг олж болж ил байна. Тийм юм одоо ахан багш нь хүсье. За баярлалаа. Тэгээд төвшнөөд танд Тоодог. Тоодог. Авгай хэн билээ? Туул. Туул. Бүгд нь мэнд хүргэж явъя гэж. За. За. Тэд ингээд бүгд байна. Тэд тасчих биш. Бүгдэд нь бүгд өнөөс бүгдээрээ мэнд хүргэж байна гэж. За. За мэнд хүргэнэ. Тэмтэйш. За тэгээ найз хүмүүс ингээд мэндчилгээд бас. За. Улс орноо Тэгээ эргээд тоос үү яарахгүй шүү дээ энэ. Яах вэ? Яг вэ байхгүй зүгээр суугаарай. Алсын хараатай одын зэрлэгтэй хашиг. Ямар ч хийсэн сансандаа хүрээд Би ядгаа дүү. За. За Батмөрөө сууж ах дүү энэ хотнойхон бүгдээрээ цуглаа сайхан байна. Дүүдээ ажлаа сайн хийгээд чимэдэхийнхаа үгэнд сайн тэгээ хэл сайн сураад тэгээ яарах юм юу байх вэ? Ээжийн би сайн байгаа чинь тэгээ цуцаараа ирээд ажлаа сайн хийгээд байж байна. За сайн яваарай. Төвшин минь гэж байгаа л хэлнэ. Хүний газар тэр хэл сайн сураарай. Хэл л биенээ салахгүй эрдэм шүү дээ. Ажлаа сайн хийгээрэй. Биеэ сайн бодож яваарай л хэлцээ. Хүүхдүүд чинь сайн л байна. Бүгд л сайн байцгааж байна ингээ тий. Нэр одоо Хэдэн хоног мөнгөө сайн хуваагаад ирж хэдэн хоноо аваад хөдөөнөө гараад тэгээд морио уяад урцтай болоорой. Одоо өөр юм чи. Мөнгө наашаа яарал сансандаа хүрчээд тэгээд ирээ. Төвшин. Тэг тэг. За надад Аа, тэгж яарсан. Гараа их гараад байна. Аваа үүчээ нар буумар байсан чи болж бие сайн бодож байгаа. Эрүүл байх. Наашаа яасан заах гай тийм баярыг За яг яг. Одоо ирэхээр жогтын баярыг. Хонь нар их байж байж байхгүй яг зүгээр сууж байдаг үү гэж. Тань чи өвгөө болоодох юм чи. Тэгээд наашаа яа. Өнөө Улаанбаатар тэр аварга одоо Мөнгө их хураагаад. Мөнгө сайн хураагаарай наашаа яасан сайн байгаа гэж. Тайга. Манай Вологдо яа одоо Тийм болчихлоо. Оо дүүн зүгээр энэ цаг ялцаа явж байна. Тэгээ сүд үшээ тий. Ажлаа хийж бай, зам муутай бай. Өгөөж бодож явжсангүй гэ. За эхлээд тамхи татсан байж бай гэ. Сандарч бай гэ. За тэгээд ах минь сайн сураад тэндээс хамгийн гол нь ажил хөдөлмөрийн одоо юу хийх яах ёстойг хамгийн сайн нэг. Нэг нийгэмд сайн сураарай. А эндээ ирээд бас хэрэглэх талынхаа юмыг бас бодож тэрийгээ сайн тунгаагаарай. За тэгээд өөрийнхөө зорьсон зорилгодоо хамгийн түрүүнд хүрэх ёстой шүү. Битгий наашаа яриарай. За сайн бие эрүүл мэндээ сайн бодож яваарай л гэж. Тэтэйхэн дээр энд ирчээд За өөрөнгүүдээ одоо тавь. Тэгээд бие сайн бодоод, хэл сайн сураад, арагшаа санаа зовох юмгүйгээр ах дүү Наадам болоогүй шүү. Нөгөө сумын наадам ирэх юм шүү. Тэнд яриад байгаа. Миний миний ялгаа юу? Яриад байгаа. шүү. 6 он би мариса ойнаа. Ирэх төм ахсан эвлэх малчгаа байж. Хамгийн том ахаас эхлээд чи да. За, сэн зориулаад за аюу ирчээ. За бүгдээрээ дуул тэгээд. Алимнаас ургасан алим би. Алимнаас унсан алим би. Сайчин Сайтэн. Бас дамбаа хэлээч мэдэхгүй мэдэхгүй гэл. Тэгээд дунд нь чимэг орсон шүү дээ. Хамгаалгаа яасан. Тийшээ суугаач. Гайгүй тийшээ. Нэг залгаа тэрүүгээр. Үндсэн хуулийн 3 дахь зүйлийн нэг хэсэг орой. Гоё л гоё. Таргалцсан биз дээ. Таргалцсан юм шиг. Таргалцсан юм шиг харагдчих шүү дээ. Ер нь таргалцсан байл чи жоохон. Энэ л Таргалцсан. Чи юу яа? Хуучныгаа гаргал. Одоо нэрээ одоо тайзан гарах болсон биш. Энэ огт дуулдаггүй байсан чинь шал. Дундуур нь өглөө хип хоп хийж мэдэхгүй гэж. Холбоо. Холбоо. Тийм, болсон.